Өтгсөн. Аа. За чи зөвхөн цагаан сараар ирж болох доод намайг ааван гэж юм нэг хөө. Бус цагт нь цогоогоогаар яв. Мэдүү хөргээ. За аваа. Ухаа аваа гинэ цогоогоо. Энэ машин юм гоё юмтай болцсон юм байна. Аа энэ үү? Машины дид ишээ. Аа аваа. Ухаа аваа гинэ цогоогоо. Энд чи нөгөө 11 цаг тохируулдаг гэсэн чи яалаа? Би өөрөө автоматар тохируулна. Аалууд хаа гарна шүү дээ. Аа за аваа биш цогоогоо. Ой, хүрдээ! Бачинаад машин! Антенн хоош! Агаа! Би сумынхаа 90 жилийн хад очоод ирье! Ардын хувьсгалын 92 жилийн ойн мэнд дэвшүүлээ. Хоймор тань гэрэлтэх хиймор ДдэшТВ компани. ДдэшТВ! Торой!